Үндсэл нь тус барилга нь бол архив ерөнхий газрын шинэ барилга бол баригдаж байгаа. А одоо цаашид бол архивын чиглэлээр бол яг тус барилга бол ашиглахаа болсон гэсэн одоо хугацааны дараа болно гэсэн үг. Тэр шаардлагын үүднээс одоо архивыг стандартын шаардлагад бол нийцүүлэхийн тулд тус барилгыг бол одоо ашиглахаа болж байгаа гэж ойлгож байна. А ерөнхийдөө бол дуудлага бодлоо санал болох үн маань бол 6.3 тэрбум төгрөг байгаа. А түүнээс дуудлага бодлооны дэнчин бол 20% 1.2 тэрбумыг бол байршуулах ёстой.